бол бас энэ Европод Францд байгаа. Тэгээ Франц үндэсний хэмжээнд одоо хөл хөрөө тогтоож байна. Эргээд сургуулиуд нь яг ажиллаж байна гэж байна. Тэгээ англич гэсэн бас одоо хязгаарлалтуудаа дахиад нэмж байна. Тэгээ хоёр дахь давалгаа бол нэгэд эхэлсэн гэж байна. Бидний хувьд бол бас тодорхой хэмжээнд нэлээд либералчлцсан гэж зөөлөрдсөн байгаа. Тэгэхээр хяналтыг чангадах шаардлага байгаа учраас би тэр байнгын орон дээр сар тутам төр хороо маань бас нэг энийг хилцээд их уралдаа бас ингээд тайлгнаад хяналтаа тавья гэж. Тэгэхээр өнгөрсөн өдөр хаврын төр хорооны юм болол нөгөө сонгуул дамжаа явцсан учраас хяналт бол нэг тийм сүрхий тавьж чадаагүй байна. Одоо бол бид урдсан сэргийл хяналт гэдэг нь хоёр чиглэлээр ажиллах шаардлагатай байна шүү. Тэгэхээр аюул занд бол улам хүчтэй байгаа. Оросод буцаад одоо бас байдал хүнд байгаа тухай мэдээлэлүүд ирж байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр бол энэ төр хороогоо яг ажилтнаа амлиулаад оруулаад тэгээ бид нэр эрэх сард энэ төр хорооныхаа бас хийж байгаа ажил тэр тавьсан ажиллагааны талаар бас ингээ их улсын хурлд бас танилцаад явах нь зүг баха. Тэгээд ер нь хаана бас жоохон маск зүүх бол сулраад байгаа. Тэгээд бидний өвч гэсэн бас анхаарч үлгэр дүүрээ үзүүлэх ийм шаардлага эдгээр бол жижиг гэлтгүй бас байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байгаа. Тэгээд төр хорооныхаа ажлыг бол бас нэлээд одоо эрчимжүүлэх ийм одоо зүйлийг төр хороонд орж байгаа гişүүдтэй бас хүсье гэж бодож байна. За ойл. За үг хэллээ. Одоо зэрэн бэлийн даваасрын гişүүн. Хэлцэж байгаа асуулыг бол дэмжиж байна. Би зөвхөн нэг зүйл дээр